세노. 오이. би амар том амт болчихсан яа наа. Тэг ингээ юм гарцаа ингээд хураачтай учраас уралт томрчих. За өнөөдөр Коча Пиджак зангиатай ингээ зүсчих нэг банкны ажилтан шиг харагддаг юм. Би тэ рада явж зураг авахлах гэж байна те. Та дэлгөөнөө гутлаа өмсөж гин. Тэг гутлаа өмсөвлөө. Өмсөв. Цагаан хоёр. Цагаан. Манай. За ягаар. Ясаара чи шахалт аваг. Төвшөө ингээд нэг камера бариад гарын санаал ингээл яваад. Өнөөдөр би ингээд барьсан чи одоо мэдэрч байна шүү. Одоо яг юу ч мэдэхгүй л байлаа гэж явчи. Автос ирэх юм уу? Тэгэл автос ирэх хүн юу хийж амжих вэ? Юу хийж болох вэ? За тэгэл харуул л та. Энэ хооронд цаг дахиад хийж болох юм. Аа. Хугацааг ашиглаад эсвэл я мсэн домбо хөлтэй. Нэр шивэт хэлийг хэр их сурсан? Би шивэт хэлээ. Аа. Сайн сурчихсан. Чамаг хүмүүс амар шивэт хэлтэй гэдэг үгтэй. Энэ нэг айлтраа үзүүлж. За. За. Яагаад? Ичээд байгаа юм уу? Юунаас нь ичсэнэ? Хүү ямар сайн ээ. Шууд яриач. Англиар. Англиар ч гэх юм. Түшүү солонгосоор яриа. За би яриа. Түшүү түшүү солонгосоор яриа. За. Чонун. За. 안녕하세요. 아하. 저는 정말 감사합니다. 정말 감사합니다. 자, 햇살이. 따라. 아하. 니하오. 아. 진자오. 야마 진자. 니 쇼샤마? 김목소리. 기우게 담배 있다. 와타시노 나메 와 드루곤 데스. 아, 스파너 일치자 뭐. 야. 빨리 또 무슨 셔더래. 티 스파너 일다. 잠깐만. 아, 데스파시토. 살라마드. 자, 오빈이 오이 믿는 살라마드. 필리핀에 아이삭스 살라마드. 오케이? 오티모. 오티모 그래. 맘눈. 맘눈. 자, 그거 너르베그로 일다. 너르베그로? 아, 그치. 요 에스케다이. 혹시 요 에스케다이? Мэдгүй. Даан хэлнэ бол хараа бүр гэж юм лээ. Яа дэ. За би ганцхан юм мэднэ. За. 2-ын 5 мэд юу гэж хэлэх мэднэ. За. Аа шведэр 2. Мхм. Дөнгөс ёо даан ч цу. Юу гэж хэлсэн? Цу. Аа цу гэдэг юм лээ. Үгүй ямар сони. Оо тийм үү? Аа тэгвэл оо тийм үү? Тийм үү? Оо. Яа. Сая яг үзөөлхөн. Миний тэр эмээ тартга өнөн гоё харагдаж байна. А тийм шинэ стил. А энэ бол ийм стил гарсан тий. Энэ бол ингээ миний 2017 оны өвлийн коллекц. Энэ тавтай. Хатгаар явсан хэвчээ амар хараад байна. За, төвшөөгийн одоо энэ жилийн юу гоёлын цүнк. Өвлийн коллекц. Одоо ингэ цүнхтэй гасаара. За. Одоо би энэс гарчих. За. За, одоо окей. Аа, за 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 за. Загвар цагаан бүтээгч Төвшин Баяа. Урд очлоо. Харлаа. Аа. Аа. Хасна танараг. Тэнд дээр бас ирсэн. Аа.
Юу наач тохиолдох юм байна арай. Дэлгүнөө ба тэлэ шиг. Аа. Ой, загвар өмсөх чинь тайлбар хийдгүү штэ. Зүгээр л алхдаг үз. 2017 он. Аа. Гэлтгийн бас мод мод байгаа. Үнэн тамтны. За. Энэ үл тэгш мод болсон. Ихтэй юм хтэй хамаагүй. Яг зэрэг үлдэх хамаагүй. Маш ямар бидэгтэй юм. Маруу утгүй. Хоёр хөрхөө. Маш ямар бидэгтэй юм. Маруу утгүй. Хоёр хөрхөө. За одоо тий цааш алхач. Гинэ. Сая явуулчлаарэ. Энэ амир намайг ингээ гидстэм шагдуулаад байхгүй. Тэтгэлэг өндөө явчих байхгүй. Энд тэгтээ яг таргааг бүлээ та. Энэ бол амир гэлтханжаа. Амир гэлтхандаг материалын сайн ачаал. Тэгсэн чи яг тэр саяны бичлэн дээр юу гэлтганаад боо тэгээд амир таргаа хэрэгтэй байх юм. Угийн миний арийг таргаа юм шүү. Одоо тань зүгээр хаар. За харай. Яахгүй л байгаа шүү дээ. Тэгсэн чинь энэ жоо. Миний арчи юу лээ? 2 сартай байлоо. Явахгүй. За, цаца миний харин гоё хайрын төгөлх ярьч. Ямаа харин тань хонгоо. За, тэг. Хайгтай камераас хонгоонч. Хажуу байдаг жаргал юм шүү. Аль бүгдээрээ нүдээ харцгаая. Мөн мөн. Амрэ хосиноо. Айдлхан байдаа гэдэгтэй. Аль бүгдээрээ нүдээ харцгаая. Миний нүдтэй тохиолдож төвшөөгийн хоногор. Аа хөөх. За миний Монголоос хөндөл явдаг влогч юм бол яо машмело. Тэгвэл яо машмело дуртай. Тэр нэр халуун ногоотой гоё мэдхий би үтсэн. Тэр гоё байсан. За та нар тэгээд бас амьрах живэл машмело, яо машмело гэж YouTube дээр тэр чаналыг үзээрэй. Монгол хүүхд байгаа. Тэгээ өөрөө ингэ бүгдийг хийдэг амар гандаг хүүхд. Би тэгээд тэний влогийг хаяа үздэг тий. Тий, хөөх юм бил. Манай хүү бас үздэг. За. За төшөө хайр хаанад үгэ? Хайр уу? Аха. Хайр хажууд байна. Яад хүнд өрөө. Дуун дээр ингэ гардыг штэ. Яад. Тэгээ хайр тэг ямар туу энэ дуулаач тэгээ. Хайр хажууд байдаа. Байдаа. Өгн арга байхгүй. Байхгүй. Чи тэрийг үзүүлж байж. Яаж хийснийг нь арай. Чи жадын штэ арай. За. Арай. Өөр арга байхгүй гэдэг дараа үзүүл. Байхгүй гэж чи бүж бүж гин хэлтэй. Хүмүүс чивэд үү. За бид хоёрын хувийн унаа ирж явна. Бид хоёрын гайхалтай хувийн унаа. Юусууд энэ том унаагаар ч амдрын шүү дээ гэж. За бид нар одоо хувийн унаанд сурцсан. Тэгээ жолооч маань удахгүй хөдлөн гэж бид тээр ярилцсан байгаа тийм. Тараа. За одоо улсаас тавьж өгсөн хоёр дахь унаанд сурахгүй хөдлөж чинь. Улсаас бидэнд тавьж өгсөн. За за мөрөө. Матрас. За за бид тээр унаанд суулаа. Баярлалаа.